одоо бодлогоо бас хууль эрх зүйн шинжилгээ бас хийхээр ингээд оруулж ирнэ. Бид нар хэд удаа бас улсын их хурлын даргын зөвлөлд бас танилцуулсан, байнгын хороонд бас танилцуулсан. Тэгэд яг энэ асуудлаар одоо энэ тэтгэврийн шинжилгээний хүрээнд бол таны хүндсэн одоо энэ асуудлууд хөндөгдөнө. Тэгэхээр ер нь тэтгэврийн шинжилэл гэдэг өөрөө хоёр одоо ийм шинжилгээг дагуулдаг. Нэг нь бол тогтолцооны шинжилэл гэж ярьдаг. Тогтолцооны шинжилэл гэдэг бол одоо бол манайх нэг давхартад нэг давхрах тэтгэврийн тогтолцоотой байгаа. Ажилласан жил төлсөн нийгмийн даатгалын шимтгэлээс уялдуулж тэтгэврээ тогтоолгодог. За шинэ одоо хийх гэж байгаа бидний санд болгож байгаа одоо Дэлхийн банк болон олон улсын байгууллагуудтай хамтарч ажил тооцоолол дээр үүссэн одоо тогтолцооны шинжилэл бол олон давхарт тэтгэврийн тогтолцоог нэвтрүүлье. За энэ дээр суур тэтгэвэр, за одоогийн шимтгэл суурилсан тэтгэвэр, тэгээд хувийн тэтгэврийн тогтолцоог оруулж ирэх бас энэ шинжил эргэцэн орчнуудыг бид нар нээж өгөх ёстой. Нөгөө талаасаа бид нар одоо хагас хуримтлалын тогтолцооны элементийг одоогийн байгаа хуулийн дээр оруулсан. А тэрийг цаашдаа яг энэ хагас хуримтлалын тогтолцоонд алхам алхмаар шилжихэд иргэдэд ирээдүйд одоо үүсэх энэ нийгмийн баталгаа, амжиргааны одоо энэ баталгааг нь одоо яаж хангах вэ гэдэг тал дээр энэ тогтолцооны шинжилэл байгаа. Нөгөө тал нь болвол одоо яг мэргэжлийн хэллэгээр бол энэ параметрын шинжилэл гэж ярьдаг. А гэхдээ ер нь бол параметрын шинжилэл гэдэг бол хэдэн насанд тэтгэвэр гарах ёстой юм. Дэмжиж А тэтгэвэр тогтоолоход хэдэн жил хэрэгтэй. А төлсөн нийгмийн даатгалын шимтгэл нь одоо ямар хэмжээнээс тоотгосож явах ёстой юм бэ гэдэг одоо энэ тохируулгыг хийдэг. Тэгэхээр яг та бол яг Монгол улсад өнөөдрийн үүссэн байгаа гол асуудлуудыг хөндөж тавьж байна. Бид нар чинь 2018 оноос хойш нийт одоо албан журмын даатгал төлж байгаа иргэдийнхаа тэтгэврийн насыг жил бүхэн 3 сараар нэмээд яваад байгаа шүү дээ, жил бүхэн, тийм ээ. А гэтэл харамсалтай нь зарим хөнгөлтэй нөхцлөөр тэтгэвэр гаргаж байгаа иргэд маань яг энэ юутай нэмэгдэхгүй яваад байгаа юм. Тэгэхээр ингээд нөгөө манай иргэдийн дунд бол нэг хэсэг нь одоо шударга насаараа нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. Нөгөө хэсэг нь болохоор одоо тэр шударга төлсөн нийгмийн даатгалын шимтгэлээр үүсэн тэтгэврийн сангаас хөнгөлтэй нөхцлөөр тэтгэвэр гараад байгаа нь бол нэгдүгээр нэг талаасаа тэтгэврийн сан дээр ачаал үүсгэж байна. А нөгөө талаасаа шударгаас нь нийцэхгүй байна гэдэг энэ одоо шаардлагыг тавьж байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол одоо үндсэндээ тэтгэврд гарч байгаа тэр тусмаа хөнгөлтэй олон хүүхэдтэй тэтгэврд гарч байгаа манай ээж нарын тоочин бараг үндсэндээ 110 мянга хүрчээд байж байгаа. Бараг үндсэндээ тэтгэврд гарч байгаа хүмүүсийн тэтгэвэр тогтоолгож байгаа хүмүүсийн 47% нь дандаа хөнгөлттэй буюу энэ хөнгөлтөө дотор эрт тэтгэврт гарч байгаа одоо эмэгтэйчүүдийн зонхлох одоо хувь маш их байна. Ингээд цаашдаа бол дэлхийн улс орнууд бол энийг зохицуулдаг юм байлээ. Яг таны хэлж байгаагаар нөгөө дундаж наслалт, а тэгээд нөгөө тэтгэврт гарснаас хойш хэдэн жил одоо тэтгэвэр авч яах вэ гэдэг дээр нэлээд зохицуултууд хийдэг. Энэ бол одоо маш том наривчилсан тэр актуарын тооцоо гэдэг энэ тооцоол дээр одоо үндэслэдэг юм байлээ. Тэгээ бид нар өнөөдөр Монгол улсад үүссэн байж байгаа яг энэ насжилтын асуудал цаашдаа энэ тэтгэврийн сан дээр их ачааллыг